За та бүхэнд энэ өдөр мэндийг хүргэе. Аймгийн шуурхай штабаас нөхцөл байдалтай холбоотой мэдээлэл хүргэе. За аймгийн засгийн гаргасан захирамжийн хүрээнд нөхцөл байдлын байгууллага, эрүүл мэндийн байгууллага, за холбогдох бас гамшигс хамгаалах албад мэргэжлийн ангийн байгууллагууд маань ингээд нөхцөл байдлын үнэлээд холбогдох харамжийн зохион байгуулалт ажиллаж байна. За өнөөдрийн тухайд аймгийн 7038 132.8 гэсэн шуурхай штабын утсан дээр бол одоо тасралтгүй иргэдээс бас мэдээлэл авалгаа авах. За одоо бас холбогдох зөвлөмжийг авах. Энэ одоо байдлаар бас иргэдээс бас мэдээлэл юм ирж энэ дөр бол шуурхай штабын жижигүүд бас дорноос хариулт өгөөд ажиллаж байна. За мөн дээр энэ аймгийн хэмжээнд байж байгаа 21 постоор нэвтэрж байгаа иргэд за хөндөхөс шалтгаантай 3 чиглэлээр нэвтрүүлж байгаа. Энэтэй холбоотой бас мэдээллийг бас иргэдэд тухай өрднөөс штабын жижигүүд мөн өгч ажиллаж байна. За постын тоол хэврээ байна. 21 пост цагаан уусамда 13, мөрөн сумд ингээд тойрсон 8 пост ингээд 24 цагаар үүргээ үүсгэж явж байна. За бид бүхэн бас өчигдөр захирамжаа сонгосонтой холбоотойгоор бас хөл хориг нэрийн чангадах байдлаар эрчимжүүлж ажиллаж байна. За үүний өрөөнд бас хөдөлгөөнийг одоо зөвшөөрөгдсөн болон одоо бусад хөдөлгөөнийг бол ингээд 70% буруул ажилласан байна. За өнгөрсөн 24 цагийн хугацаанд зөвшөөрөл бол 107 иргэн нэвтэрсэн. За ногоон бүсэс гэж та бүхэн өчтөр мэдээлэлээр өгсөн тийм ээ одоо өвчлөлийн тахлын голомтгүй юм сумдаас бол одоо шууд постос постын хооронд ингээд дамжуулаад машинаас буулахгүйгээр ингээд нэвтрүүлээд тэгээд гаж нэвтрүүлж байгаа. За тарга устгалтай холбоотойгоор иргэдээс бас сайн дураараа мэргэжлийн байгууллагад хандаад нийт одоо өнөөдрийн байдлаар бол ингээд 248 ширхэг тарга бол устгасан байна. За энэ дээр бол манай иргэд бас идэвхтэй хамгаалж байгаа бас баяр талархаж байна. Та бүхэн бас дараагийн энэ одоо юунд эсдэг болох чиглэлээр гэдэг юм энэ дээр бас дэмжлэг үзүүлээд бас мөн одоо энэ чиглэлээр өөр татгалзаж байгаа болов энэ тэнд байгаа таргуудаа бас мэргэжлийн байгууллагад хандаад ингээд устгуулаарай гэдэг бас өргөжүүлэн зөвлөж байна. За постоор үндсэн 3 одоо хүндх шалтгаанаас гадна бас хэд хэдэн байдлаар нэвтрүүлж байна. Энэ маань одоо ногоон бүс рүүээс нэвтрүүлээгүй. Энэ ямар тохиолдолд нэвтрүүлж байгаа нөхөр мөрөн сумын ойролцоогоо ногооны талбай ногоогоо хураах. За голын урд байгаа цагаан боломж байд юм уу? Нэрчмийн аманд байгаа ногоогоо хураах тийм ээ. За энэ цагаан иргэд явах сүү ферм, олонний төр явах сүү оруулж ирэх гэсэн байдлаар одоо ногоон бүс дотроо өөр одоо юу гэдэг нь бус сум руу биш энэ одоо бүс дотроо байгаа хөдөлгөөнийг бол одоо ингээд зөвшөөрөд явж байгаа юм шүү. Тэгэхээр одоо энэ дэр хөдөлгөөн тасрахгүй байна гэсэн ойлголтыг бас иргэд маань авах уу. Энэ ойр зүрийн хөдөлгөөнөр бол ингээд явж байгаа. За бусад тохиолдолд бол ер нь одоо хөдөлгөөнийг хоригдсон бид нар түрүү мэдээлэлсэн тийм 70% ингээд бууруулаад ажиллаж байна. За ингээд өнөөдрийн шуурхай штаб руу мэдээлэл энэ нэг иргэд таа хүмүүс бас Одор Монголын дэвтмээ бас сайтар баримталж төрийн байгууллагын албан хаагчдаа бас тавьсан шаардлагыг биелүүлж ажиллаарай гэж бас хүсье. За иргэдэд өнөөдрийн мэндийг хүргэе. За өчтөр одоо аймгийн онцгой комиссийн хуралд одоо халдвар төвчсөн судлалын үндэсний төв, зооно судлалын үндэсний төвийн одоо мэргэжлийн багийн одоо хийсэн эслийн үнэлгээний дагуу аймгийн онцгой комиссаас өндөржүүлсэн бэлэн байдлыг хугацааг сунгаж өгсөн үүрэг даалгаврын хүрээнд одоо хариу арга хэмжээг авч ажиллаж байна. За ингээд нөхцөл байдлын мэдээллийг танилцуулъя. За батлагдсан тохиолдол 3. За энэ нь бол одоо өмнө одоо батлагдсан тохиолдолд нэмэгдээгүй байгаа. За үүнээс одоо батлсан тохиолдолд нэг нас орсон тохиолдол байгаа. За сэжигтэй гэх тохиолдол 20. За нэгдүгээр хавьтлын одоо тусгаарлалтанд байгаа нийт 110 хүнээс өнөөдрийн байдлаар 67 хүн байна. За шинжилгээнд бид нар энэ голомт гарсан батлагдсан өдрөөс эхлэн нийт PCR шинжилгээнд 195 шинжилгээг бол амруулсан байна. За өчигдрийн байдлаар бид нар 75 зорцыг цуглуулж PCR-ийн шинжилгээнд амрууллаа. За өнөөдөр батлагдсан болон сэжигтэй тохиолдлын одоо биеийн байдлаар нь үнэлэх юм бол за хөнгөн хэлбэрийн 20, за дунд зэргийн 1, за хүнд 1 ийм одоо батлагдсан байгаа шигтэй тохиолдол тусгаарлалт байгаас ирдийн мэдээлэл бол манай эмнэлгийн тусламж хүртээс ирүүлсэн байна. За өнөөдрийн хавьтлын тусгаарлалтаас бид нэр шинжилгээний хариуг үндэслэн эндээс гарсан одоо дүгнэлтийг
мэргэжлийн байгууллагад өгч зөвшөлдсөний дүнд өнөөдөр хяналтаас иргэдийг одоо гаргалаа. За үүнд өнөөдөр цагаан уул суманд гэрээр 8 иргэн бол тусгаарлалтанд байгаа. Цагаан уул сумын гэрээр 8 байгаа иргэдээс бол хяналтанд гадуур бол хяналтаас гаргасангүй 8 одоо хяналтын иргэн байна. За эрүүл мэндийн төвд байсан 11 иргэнээс 2 иргэнийг одоо хяналтаас гаргаж өнөөдрийн байдлаар цагаан уул сумын эрүүл мэндийн төвд 9 одоо иргэн одоо хяналтанд байна. За мөрөн суманд аймгийн нэгдсэн эмнэлэгт 45 иргэн бол байснаас за 26-ыг бол хяналтаас гаргаж өнөөдөр аймгийн нэгдсэн эмнэлгийн тусгаарлалтанд бол 19 одоо иргэн хяналтанд байна. Нийтдээ ингээд 110 иргэн байснаас 43 иргэнийг өчигдрийн одоо PCR-ын шинжилгээнд дээр үндэслэн одоо мэргэжлийн байгууллагатай хамтран дүгнэлтийг гаргаж хяналтаас бол гэрт нь гаргалаа.